сайн байцгаана үзэгчдээ. Ингээд Tense Night Show эхэлж байна. За энэ удаагийн зочноор Gertoon Animation-ы үүсгэн байгуулагч Бат Оргил хүрч ирсэн байна. Яа. Дамчаа ноён шиг гарч ирж байгаа тийм ээ. Сайн байна. За сайн байна уу. Үчи минь дүргий. За. За. Би өөрчлөлтэй гоё хамгийн эхлээд гоё коктейл хийж өгнө. Окей. За. За. Цанаа чи юу байна? Уран бүтээл өндөр өхөө. Өндөр. За. Сүүлийн үед ямар уран бүтээл өндөр ажиллаж байна? Тэгэхээр завгүй харагдаад байгаа шиг байна. Тий яг одоо сүүлийн үед ч нэг мөнгө тунх гэдэг анимашн аа гаргаад Аха. Одоо дөрөв дэх сизнад дуусгачаал. Жохон чил маягаар байж байгаа. Одоо буцаад тав дахь үйлрэл рүү орол ажиллаа сууж энэ. За за за. За манай үдгэштийн сайн мэдхэр бол нэг онц дүмдийн дамчаа ноёны сайн мэдхэн ч байна. Нэг зүйл басна. Айгаа бүүн басна шүү дээ, тэ. За ер нь тэгэл эрэхтэй дүрл гэвэл аа. Гол дүрэс бол дамчаа, сандаг, гомбчаах. Сезон 2 дээр нь болохоор 10-аа гээд ингээд 4-4-ийн дуу орлоо. За ер нь одоо бид нар яг онц төмт гарч ирээл одоо мэддик болсон шүү дээ тийм ээ. Тэгэхээр яг энэ санаа тэ энэ айдиа яг хаанаас гарч ирсэн? Аа. Яагаад ийм хийх болсон юм тэ? Одоо энэ анимашн гэдэг жанр одоо манай Монгол улс ер нь хэр хөгжтдээ тийм. Анх бол мэдээж бид нар нэг Nine Magic гээд одоо манай Баярах буюу Rocket Bay. Аха. За тэгээ манай инх цаях гэдэг бид нар ингээд ерөнхийдөө мага дүүнэр мөнэр ингээд нийлээд эсвүүлээ нийлээд 9 шүд гээд 9 magic гэдэг нэртэй 9 шүд юм хийдэг. Өө зэ. Улсууд байлаа тэгээ. Тэгээ тэнчэнээсээ ингээд бүгдээрээ ажиллаж ингээд бас он хуцаа ингээд би буцаад телевиз рүүгээ ороод дадаа явж хагаад яг дөрүүлээ үлдсэн. Анхны хоёр тэмүүлэн тэгээ баярах бид үү. Яа үлдсэн ч яах вэ? Бүгд яг энэ дөрөв нийлээд ер нь анимашн хийхүүгээ баярах бид гурав дуудаад. Тэгээ онц дүмд гээд ингээд анимашн Тэг нөө зохиол дээрээ тогтох гэж бас нэлээд ингээд удсан л та. Тэгэл яг дөрүүлэхнээ сууж байгаа л YouTube дээр How to make an animation гэж байгаа. Тэгэл сурцгаагаад явсан да. Тэр бүгдийг эхнээс нь хийсэн биз тээ. Ер нь Батэрглив гэх юм бол яг их сургуулаа яг хаан төрсөж байсан юм. Анханасаа тийм жоон суурын мэдлэг байсан уу юу? Анимашн. Ямар нэгэн суурын бах уу? Төгссөн сургуулийн үед Мосик сэтгүүл зүйчээр төгсөөд. Оо за. Тийм. Тэгээд яг ажил дээр гарсан чинь сэтгүүлч биш юм байна гэдэг юм лээд. Тэгээд эвлүүлэг рүү орж ирсэн. Тэгээд эвлүүлэгч графикч гэдэг ажлыг юм хэд айгуу дурлж хийсэн. Тэгээд Европосны Brothers ресторан. Өдөр бүр илүү их ирч хүч амт чанар витамины нэгдлийг B25-аас мэдэрцгээе. Герман чанарыг Монголд B25. Ер нь яг хүн яг яаж тийж мэддээ. Одоо яг өөрийгөө те. Юуг вэ? Одоо ингээд одоо би энэ төрлийн хүн биш юм байна ч гэдэг юм уу те. Тэр яг яаж биш те. Шууд төс тас гээл одоо нөө гоо одорч гоо гэж сэтгэлчээд штэ. Тэр хүн чинь анх орж ирэл би нэг дорн бараг нэг 10 14 хоног ажилласны дараа орж ирэл. Зөө бот өрглөө. Минийх бол сэтгүүлч биш юм байна. Тэгэж яг нөгөө яриа манай аягүй төстдас юм бохгүй. Аа за. Зүгээр ингээд шууд хэлсэн шууд төстдас гэлчтэй. Тэгээд чи ингээд сэтгүүлч биш юм байна гэж тэгэхээр заа заа гэж босоол хойч очоон чи гэсэн чинь. Йоо яг хоо халагт хөргөлөх хэвээр яах хэвээр би ч одоо тэгэл нэг хүүхд байгаа шүү дээ. Нөгөө сургуулаад төгссөн гэсэн чинь. Солироод чи суу наашаа гэж. Аха. Чи эвлүүлэг хийж үзэх үү гэлдэг чи. Аа. Би угаас би нэг хар монтаж юмнуудаа илэр хийдэг байсан. Угаас. А өөрөө. Оюутан байх үеэс нэг кино минь дуу оруулах, кино орчуулах энэ төр ажлууд хийдэг байсан, хайхгүй. Энэ тэнд нэг оюутан байхын хаслууд нь шүү дээ. Сайн хаслууд. Тэгээд яг тэр нэг жоохон сөөр байсан. Тэгсэн чинь тэр нэг мэдрэмж жоохон таалагдсан шүү. Эвлүүлгийн. Аа. Чи эвлүүлэгчээр ажиллаа. Маргаашнаас сурч ирээд. Тэгэл нэг анхныхаа цалингийн бомпа авал хийжсэн, орж ирсэн. Зээ зээ зээ. Хамгийн эхний нүүн анимашн хийж яхад бас тэр юу н хэрэг басна уу эвлүүлэгчээ тэр чадвар. Төглөх. За ингэж байгаа бас нөгөө нэг анимашны багчин дотроо өөр өөр хийх юмнууд аваад байгаа тий. Тэгэхээр нөгөө нэг одоо яг аниматорууд байна, зураач нар байна тий. Зохиолч, найруулагч. За тэгээ мэдээж одоо аниматор дотроо гэхэд одоо амных, хөдөлгөөнийх, нүүрний. За тэгээд Яг миний хувьд болохоор би ч нэг онц дүмд рүү анх орж байгаа чинь нэг юу байсан. Background artist буюу нэг арын фоныг нь зурдаг. Аха.
За тэгээд нөгөө нэг дууны инженер нөгөө нэг дуу бичиж аваад нөгөө хүмүүсийн жүжиглэлтийн голыг нөгөө эдитлээ штэ. За тэгээд явдаг гэсэн. Тэгэхээр яг мөнх тунх руугаа ороод ерөнхийдөө яг анимашн яг аниматор гэдэг тлийг нэр нь ойлгож эхэлсэн л да. Энэ чинь нөгөө нэг анх эхэлж байгаа. Өө за. За. Ocean Blue гэдэг коктейл. Аа баярлаа. За cheers. Тэгээд за cheers. Хүрэлцээсэнд баярлаа. За баярлаа. Хүрсэнд баярлаа. Тэгээ явд юм байна л да. Аха. Тэгэхээр эвлүүлэг бол айгүй хэрэгтэй. Ялангуяа найруулга болон зохиол бичгэд эвлүүлэгч байхад айгүй дэмтэй. Нөгөө зохиолоо шүү сценээр нь бичиж авчдаг. Аа зөв зөв. Одоо шууд за окей нөгөө монтажа төсөөлөөд ингээд биччихлээр дараа нь гарах чигсэн айгүй ийм хэцэгцтэй. Одоо яг ийм гарна, тийм гарна. Эний ард ай орж ирнэ, ингэн тэгнэгээд зохиол дээр бүгдийг нь бичиж дараа нь яриад өгөхөд уншихад чигсэн. На багийн хүмүүс ч сонсоход амар ойлгомжтой болчтой. Нэг ясанда зохиол дээр аниматика хийчих юм л гэсэн үг л дээ. Бараг сторибордоо ингээд зураад өөр аниматика ингээд хийсэн юм шиг. Тэ гарахлаар айгүй зүгээр юм байна. Зүг зүг зүг. Одоо нүг онц томчаан хэдэн он гарлаа? За үз. Одоо чи юу вэ? 16 юу? 16. 16 17 он байна. Тэгэхэд яг өөр чи ямар мэдрэмж төрж ирсэн бэ? Яг ингээл Монгол улсад ингээл гараал те. Эхний дээ ингээд тавигдаал ингээл яхаа бүүм болж исэн штэ те. Ингээл хүн бүхэн үзэл тэрийг ер нь нэг хэсэг Facebook, Instagram бол тэр хэсгээр амьсгалсан штэ нэг хэсэг бол. Тэгэхэд ямар санаж ирсэн бэ? Бид чадчихлаа ч юм уу те. Гачаа штэ л болно штэ. Үнтэй. Яг юм юм басна гэх те. Яах гэдэг юм гээд. Тэгэхээр яг тэр орой айгүй гоё л орой байсан л да. Цацчихсан арай. Тэгэл яг хөө бүүм гэж хэлтэл тэгэл угаасаа л за окей яг болж байгаа юм байна. Тэгэл амар урам л авч байгаа юм л да. Тэр чин дараагийн ангиуд нь өтер хийгдэг байгаа шнь. Тэгсэн мөртлөө л окей за болох юм байна чадах юм байна гэл. За тэгэд сүүлийн одоо энэ уран бүтээл нь болохоор мөнх тунх гэдэг одоо манай хүүхдүүдэд зориулсан тий. А ийм уран бүтээл болсон шүү дээ. Тэгэхэд энэ өөрөө энэ одоо Google-тэй кино гэдэг юм тэр анимашн айгуу тийм Монгол яст заншлыг хүүхдүүд юм ойлголж өгсөн тий. Ийм одоо шилбэл гэрийн бүтц ч гэдэг юм үү тий. За имэйл ингээл янз бүрийн айгуу тийм мэдлэг өгөхөр тийм юм байсан л да. Тэгэхээр энэ дэл дээр манай Батөргөл яг найруулж байгаа юм чи өөр их тулж ажилласан байх юм шүү дээ тий. Чи одоо ялангуяа нөгөө хүүхдүүдийн pop culture-ыг одоо бид нар гүйц чадахгүй болсон. Хоёрдугаарт би хүүхд одоо манай хүүхч мөнх гэдэг байхгүй. Оо за. Тийм би хүүгээ яг төрөхт нь инх тунх цагийг бэлэгдээ мөнх тунх гэдэг өгсөн. Оо за. Тийм тэгэнгүүтээ мөнх тунх гэдэг энэ анимашнаар манай хүүд ингээд нэг гологдохооргүй. Аха. Тэг нэг тим болчоосаа бас дээрэс нь эцэг эхчүүд нь хамт суугаад үзэхдээ ингээд нэг жоохон enjoy хийгээд тийм ингээд нөө өвдөртлөгөө дээрэнд үлдсэн сууж байгаа шүү дээ. Тэгхтээ ингээд нэг жоохон нөө ингээд нэг на үзээд байхгүй бас тэнцээ Оо гингүүтэй нэг жоохон ганц хоёр нэг жоокнт нь хаа гэн инээчээсээ нэг ойлгохоор гэж төсөөлөе хийсэн. А тэгэнгүүтээ энэ дотор яагаад тэр нөгөө нэг тэ одоо нэг тэр чинь бидний өв соёл тэ ёс заншил энэ юмнууд оруулаад байгаа гэхлээр хүүхдүүдэд одоо чинь маа энийг сур гэдэг өгөхлөөр сурдгүй юм аа л да. Би ч угсаа тийм хөөхдөөсэн. Ер нь нэг нийтлэг юм тийм шүү дээ тэ. Одоо ингэдэг нөгөө нэг цээжил гээд амар загнаа цээжлүүлсэн юм. Гэтэ Тэг чи оюу тогтолд амар сайн баг. Гэтэ сонирхол татахгүйгээр цэежлүүлсэн юм гэж нэг андаа гоо. Тий. Одоо чинь маань тэр нэг уран зохиолын багш бага ингэдэг багт энэ тэр нөгөө нэг зохиолынхын талаар яриад түүхийг нь яриад тэгжээсэн гэ боддоо энийг бичихтэй. За цэежлэрэг ингэ нүгтгэн тачигдл цэежлдэг гэсэн юм. Сонирхлын татаа. Тэнгүүд одоо энэ мөнх тунх чинь болохоор ингээд яг pop culture тэгээд нөгөө яг тэр яриа хүүхдүүдийн сонирхох ойлгохоос нь ингээд яг тэгж ойлгох амар хичээдэг. Тэнгүүтээ Нава нэг үндэсний тэр нөө язгуур өв соёл юмнуудаа голоор нэг нууцаар сэмэрхэ хийчихдэг байхгүй. Тэр ингээд засарт нь ингээл оо басар масар та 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 оо ёстой юу болоод на та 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 уу энэ тэр ба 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 оо энийг ном сум гэдэг нь оо ингээд яасан хийсэн та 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 юмнууд оо энийг имэйл гэдэг нь оо яасан та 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 гэд ингээд тэнгууд нөө хөөхдөө ч нөө шууд далд ухамсараа ч гэсэн ингээд шууд оо имэйл оо окей ийм юмнууд тэгэхгүй бол одоо жишээ чи ч гэсэн бас ингээд анзарч үзлээ тэ одоо Манай дүүгийн залуучуудаас жоохон доошооч гэлтгүй ер нь манай дүүгийнхэн ч гэсэн яг хотод өссөн л бол ер нь тийм шүү. Яг ингээд яг тэр нөгөө нэг яг тэр имэйл хазаар юу те бүр нарийн ширийн юмуд нь болоо мэдээгүй гэрийн бас тодорхой юм уу гэх юм. Энд чинь тэгэхээр амар харамсалтай гоос. Энд чинь нөгөө нэг энэ хөдөөний үг гэдэг одоо нөгөө нэг юу төрсэн шүү бид нар баг байхдаа ч юм. Би ч яг одоо жишээ нь хөдөө ингээд нөгөө нэг хөдөө төрсөн үг. Тэгээд нөгөө зуны амралт болгоноор хөдөө очисоор нөгөө мал жоохон ингээд дүртэй болсон. Тэнгүүд энийг хөдөөний үг гэж ингээ ойлгоод тэр үгээ мэдэхгүй байх, хэрэглэлийг ойлгохгүй байх гэдэг чинь амар харамсалтай зүйл. Монгол хэлээ ядаж л дутуу хэрглэж юм гэсэн үг үстэй тийм ч юм. Тийм шүү. За ойлголоо. За тэр ойлаа.
тэр засан ширээ рүүгээ одоо явна. Өчтө яах гэж байна. Энд л яриад дуусчих юм байна. Энд л яриад дуусах байгаа шүү. Окей, окей. За, гайд ширээд явцгаая. За. Зя. Чтэ. Ийм хоол идэх гэж байгаа. Хоол идэх гэж хэлэхгүй. Сайхан. Хоол бэлдсэн байгаа мэдээж. Арын хоол идэж амжаагүй л баг тийм ээ. Өө, би бүр амар идчихээ. Чи юу хэлэхгүй. А тийм. Одоо ингэ таргалаад бүр үгүй. Тэр манай хамтран ажиллах байгууллага одоо энэ ресторан Brothers ресторани. Окей. Хоолуд бол аюу хамттай. Тэгэхээр орч хох гэж бодож байна. Хадаа дээр ицэрэт одоо нөө энэ хоёр хацар ингээд нэг хоёр халдсан дүүгээ урдаа дагуулж байгаа юм шиг байж байгаа л нэг цочоод хөөм байгаа шаргалтай байдаг. Одоо би бас жоохон их гэдэг хэрэг байна. За энэ болонгоо танилцуулъя. Хайлгач өмнө юм 6 идэх юмуд байгаа. Окей. За 4 нь болохоор жоохон идэх дээ юу юмуд бол байгаа. 2 нь болохоор манай Brothers ресторан менюнд хоолнууд байгаа гэсэн. Одоо тэгэхээр ингэн. Одоо өөрөө чи урд нэг одоо идэх юм 50 гэсэн. Окей. За тэгээ би асуултаа асууна. Хариулт чадахгүй бол за идэх юм байна. Эсвэл хариулчих юм бол би идэх гэсэн. Шудраг байна. За. Энэ нэг амар муухай чек юм болчлоо. Цаг нь бол манай батрэглэв мэдээгүй нэгсэн тий. Би хамгийн гол харин ерөөсөө сая яг ийшээ камер руу очих гэж та серапа хийж байгаа та хэлж байгаа байхгүй чи. Зүгээр гоё ярилцъя гэж дуудсанаа. За. Окей. Тэ ярилцгаад ярилцсан тий. Хойлоо. Өө ярилцсан гэж хөшөө ярих юм би уудлах юм зөндөө байна. Одоо хойлоо ярина. За хойлоо тэгтээ ярина ярина. Асуудал واخхой. За. За. Кэсэл дэ билнэ. За, давай. За. А Батөргийн ер нь каракиог л ашраадаг гэж сонссон. Оо ёо хинээс вэ? За. Ер нь одоо ингээд маш одон хүмүүс эслэгийг сонсгдсан. Олон. За тий. Тий. Тэгээд хашрах хашрахтай бүр нектоныг хашраадаг гинэ. Окейрт. За. Каракедах нектоны янаг цэцгийн одоо дууны дугаар хэдвэ гэж байна. Оо. Зааж та. За 38 ядчихсэн. За хэд 38 байна уу? Гэтэ бас зарим караоке арай өөрөөр эхэлдэг гэж магадгүй. Харин уу. За надад бол ийм хэд хэдэн караокены юмуд бол байгаа. Нэгийг таах юм бол би аав. За жаана. Жохон коктейл зоох юм уу? Бистэ, бистэ. Жохон ийм жохон маш зурсан байхсан. Одоо ингээ мик хэрцсэн үү? Аха. Сансы агч. Бай. За. 38275. За биш байна. Хэд вэ? За. 30478. За. 710032 гэж. 710. За, баг тийм бах уу? Мэдгүй. Одоо ингэсэн чинь Уг нь хорч яваал энэ тийм. Тэний ингээ дутуу авчихсан нэг үүс ингээ 0 руу явах гэсэн 8 дараа зочгоо. За хоёул энэ урт тавьсан юм чи харчих уу? За. Окей. Юу бол гэж бодож байна гэдэг те. Аа хэн мэдгэв дээ. Тэгж асууж байдаг нас зүгээр тав тавьсна. Юу байгаа бол таах юм бол идэхгүй юм уу? За за гот. Загсны толгой юм уу? Тий. Болооч. За. Загсны толгой бүтнээр нь иднэ гэдэг те. А бүгдийн үү? Тий. Чи зөв энэ чи хайх юмтай юу шүү дээ. Өнгөртөд байгаа чи яа дээ энэ нь хоолон тэгэлгүй яах вэ? Чи хариуц. Юу, сайн нэг 103 дуудаад. Төрний машин гадаа. Гадаа. Тэ. Чи да гадаар. Юу яа чи? Хэр яах юм бол нэг энэ хоолон чи юу бэлдсэн маш шүү. Юу бэлдсэн? Түмпүү. Аа, гоо би тэрмэр гайгүй. Гэтэ яах нөгөө нэг энэ чи хамгийн гол нь чи бас энэ нүг хараа. Нөгөө нэг залгихад бич ажиллаж болж. Тэ, ажиллаж байгаа. Окей. Тэ. Тэр хамт нь болж байгаа. Мм. Ота. Нямд том өөх амд ажлаа. Загсны толгой өөхтэй нэ гэж юу? Тэглэх уу. Загсны нуруц ер нь төр төртэй амар өөр. Аа. Наач өөх их баг тархимарх баха. Аа, бас юу болохтой. Гайгүй. Цац нэг юм юм дээр дэжгүй байт юм. Аа. Тэг хамт ямар вэ? Загсны тархимарх. Гм. Нам. Нүд мүд. Битүү тос байна. Ярууса. Аа. Төөр ингээд нэг тем Я би са урагшаа нилээ эвгүй хацчлаа. Юу хандчих вэ? Дурд. Загас ламдаг чи. Амдырл минь ламдаг чи. За би энэ нэг нүдийн чам зориулж зөө ажиллая зөө. Аа тий гэж. Яа. Яа.
Үү. За ер нь нилээ сурцтай ах чинь ээ. Тэ? Сайн гэхдээ бас яг яасан баа би ер нь баг өөрөө тавьдгүй юм биш үү? Нөгөө ингээд хамт олон ингээд дуулаачаа гэдэг хүсэлтээр явж байсан. Үгүй ээ. Аа бас тэгэд бас тэр нь хайшээ. Би нөгөө энэ цаанаа сууц. Нэ бат нэ яг зүсэг та. Яг зүсэг. Нөгөө тэр цаанаа суужгаа заа гэдэг авчтэй. Тэгэхээр бас мэдх магартай дээ байна. За. Дараагийн асуулт аа. Бил нү. Бил. За. Ам ам дүнжих юм байгаа даа. За. Шүд гарч ирж байна. Дараагийн асуулт юм хурдан хариулах асуулт шүү за. Тэгэхээр би тат болно. Тат толгоо хариулах нь шүү дээ. За. За. Таны нэрэнд хэдэн үсэг орсон байг нэ? 1 2 3 4 8 5. Зайлуу тоолч уу? За. Б А Т О Р Г И Л. За. Хүш би юусан бодож байгааг юм шүү дээ. Ямар юм. Тоолсон уу? А? Тоолсон уу? Шууд тоолсон. Би ч өгн ингээ сандах мандах юм болов уу? Чаа хамгийн гол нь 5 тоолж байгаа чинь 4 дээр ч шууд дахин үржилч байгаа. За, enjoy. За. За яхаа яхаа. За. Ер нь бол би юу дээ юм 3 3 хацтай явъя гэж боддог. Тэ? Лаав ингээ. Я. Уф. Яа, энийг өгн би өгөх амар хөссөн шүү. Яа, за. Чи өстө боёнтой залуу байна. Окей, яа, тэгмээр дэж та бас. Тийм тийм өнрийн зүгээр. Шудраг яс гэж байдаг юм байна. Тэснэ. Өнөр байхгүй байсан байв яах вэ? Аад л урахгүй тий. Ийм юм яамтыг мэдэхгүй тий. Зүгээр. За. За. Энэ мэтгэрэлээр найзууд болсон юм хэвчтэй. За. Гэтэл эвгүй харагч байна. Даваа өгд юм байна те ер нь. Гэтэ энийг бол ерөөсөө идэж болдог өтүүд байгаа. Аа за. Тий. Тэнгэс амар хөөрхөн шарж марцсан юм шүү те хуурж марцсан. Хуурс өгдөт байгаа. Гэхдээ Симбагийн хэсгийг бодоод Тимон Пумба. За ингээд яангуу тийм шүүснэ гардаг байгаа. Яа. Аа. Заган татчих. Фуу. Оо, за ёстой зөв юм дээр алдсан. Йой. Эч таар дитэгүү. Ямар галер байна. За нэг нүдэнтх баяр баясна алга болчих. Зүгээр хөдлөгч. Шууд зүгээр нэг гонигтай нэвтрүүлэг хөдлөж байгаа. Эннээс хойш болсон ч. За дараагийнхаа. За окей. За. Шошо явна аа саяла. Ширв эхэлж байна. За. За. Өтний хажуу тавьч тагч. За дараагийн асуулт. За, мэдээж хамгийн анхны уран бүтээл ихэнх зүйтэй юм болоо үгүй юм болоо. Тэгээ онц дүнд. За. За. Болон мөнх тунх. Хоёрын алинд нь илүү хайртай байг нэ? Мөнх тунх, come on. What? What? Чи би хүүхдээ хийж контент шүү дээ. Воо. Аа та бас нэг юм бодчихсон. Бас нэг жоохон гизэгд бүлэгдэх гэдэг. Окей, зөөр хартаа юм байгаа шүү. Бас нөгөө нэг хамгийн анхны уран бүтээл тий. Хамгийн анхны уран бүтээл бас хамгийн анх танилцуулсан тий. Ингээд бас Батөр мэгэлсэн одоо юм үстэй. Яа гихтээ. Бамдах үү дээ. Тэр чинь одоо юм багхгүй. Онц дүмдийн зохиолч найруулагч нь Баяр Сайхан гэж хүн байгаа. Мөнх тунхын зохиолч найруулагч нь Батөр гэл гэж. Тэгэхээр хүн өөрийнхөө бэбидээ илүү хайртай байдаг хэрэггүй. Хаач яасан? Хин ч угаасаа хэлнэ. Одоо жишээ нь UK ямар ч хүн амар алдартай кинон тоглосон. Гэхдээ өөрөө айгүй тийм кино хийсэн байсан ч гэсэн хамаагүй өөрийнхөө киног шууд хайрладаг хэрэггүй. Идэж болно. Аа ядаргатай. За мэдхгүй мэдхгүй. Энд юу л болчихлоо. За зүгээр. Гомдох үү дээ. Зүгээрээ. Багийн нөгөө нэг тий анц дүн. Үе хин гомдох. Одоо ингээд нойр хоолгоо хийжсэн нөгөө нэг хамтгч нар нь. Очоо хай файв дээ шүү. Хой дүүсэн шүү. За кинд юу юм бол? Мэдхгүй. Энэ өлөө энэ өлөө. Энэс. Энэ өлөө. Стейк гараад ирэх үедээ. Ааш. За бист юу гэж ойлгохгүй. Яа энэ 70 орхоо. 70 орхоо. Тий. За юу гэсэн ч үгүй. Йоо.
юу гэдэг нэртэй яадаг орхоо байна чи. Бидний энэ нөөг ханаас явддаг вэ гэхлээр солонгос төлөвөөс бэлддэг байхгүй. А за. Тий. Тэгэхээр яг оо гим хоргуул те. Жинхэнэ гоё дүрстлэрээ за. За тэгээд мөнх тунхтай илүү хайртай байна те. Тий. Онц дүнд бол яг тай л гэж юм. За. Оо. Кабар кайго юм шиг. Come on. Чиний нүрдээ өрлч ямар хайр чи ер нь яд гой хоолны нэг нөө юу гэдэг лээ макбанг л юу гэлээ нөгөө нэг ямар амар ирдэн шиг юм бэ хоолны тест хийвэлж бүр алхаар нэвтрүүлэг за за яна би одоо хүний зовлон дамир жаргаа суугаадаг хүмүүс яас хийнэ гинэ хоол идсэн юм шиг болчихлоо за окей за анц түнд маань хамгийн ах Rocket Bay, Тэмүүлэн, Анхны Баяр гэдэг. Аа. Мөн Батөр гэлтэй. За энэ дөрвөн бол анхаасаа байсан шүү дээ, тийм. За тэгээ энэ одоо яг бүр ингээд гоё юм гэр бүл шиг хамт олон байх нь шүү дээ. Одоо үсэг ачиж байна. За. Айгуу тийм бүр ахын дүнс болсон тийм ээ. За. Төглөгөө гэдэг тийм ч хуурай ахтаа нар тийм. Хуурай ахтаа нар мөн үү? Мөн мөн. За. За. Энэ гураас шүү дээ, тийм. Багаасаа. Нёгийгээ явуулах шаардлагатай болох нэ. За. Одоо за шууд алах нэ л гэл хэлчих зүгээр. Хин байх вэ? Аа. За окей. За сайхан enjoy хий та угаасаа тэгээд. Аа. За баярлаа. Яа нөгөө ч зүгээр асуултаараа ноглосноо. За. За тэгээд хариулт нь. Хариулт нь хоол байна. Хэлж чадахгүй юу? Сайхан хоолцгоё. За за. Одоо хэнийг нь явуулна гэх үү? Зяасна нохооны мах байгаа. Одоо ерөнхийдөө юм байгаа хөө. Энд чи чинь дөрөв юу? Тэгээ нэг хоёр хоол гэжсэн тийм. Угаасаа хоол байгаа л да. За хар идэх үү? Яа. Бум. Яа. За наач манай Brothers Restaurant-ы. Хоньны шарсан мах байна. Окей. За нур багш үү. Тэгээ зойл амтлаг та. За аа хэлээ л да. За чинь аа. Төр нэг дайл хийдэг хүн шиг харагдчихна тийм. Ми би энэ жимэг. Окей. За энэ нөө бидтрийн бич байгаа гэж одоо Brothers Restaurant гэдэг юм газар байгаа. Ер нь их гоё юм. Date mate хийх гоё газар байгаа. Би харна сая бас нөө орж ирээд ингээд хамгийн гол нь нэг газрын чинь нэг орчин нэг дэж штэ тий. Гэсэн амар тийм нэг гоё cozy их гоё юм байна. Good. Ямар нэ? А. Европ хосны Brothers Restaurant. Өдөр бүр илүү их эрч хүч, амт чанар, витамины нэгтлэг B25-аас мэдэрцгээе. Герман чанарыг Монголд B25. За одоо хоёрхан юм үлдсэн ба штэ. Тэгэхээр энэ болохоор нэг нь одоо манай зүгээс бэлдсэн юм, нэг нь Brothers-ийн хоол ах нь штэ. Аха. За одоо тэгэл мэдрэмжэл үзтээ. За ингэ чи дөө. За. За дараагийн асуудал билнэ үү? Яа. Instagram-ы хамгийн сүүлчийн хайсан 5 үнэ үзүүлгэнэ. Би өөрөө харч болох уу? Харч болохгүй. Гэхдээ би харч болохгүй. Тэр нэг Гэхдээ би одоо хэнийг сэрчлэх үүтэй. Гэхдээ би яг хэнийг сэрчлснээ бас мэдэхгүй байгаа даа. Гэхдээ надад хэнийг сэрчлсэн мэт байж болно шүү дээ бас тийм. Гэхдээ харин би одоо хэнийг сэрчлсэн чи одоо заримдаа бас хүн чинь бас нэг сайхан нүдэ байсах гэж харна дэр чи. Аа за. Хүний амьдрал Аа за хийх юм. Тэр нэр тоглоом. Гэтэ би амар хармаар байна. Наадхаа идчихээ дараа нь харуул харъя л та гэдэг лээ. Тэгвэл. Идчихээд харчаад би харуулж бас болох уу? Би ингийн буруугүй байна гэдэг. Тэг. Би харж байгаа нөө нэг юм X гэдэг шүү дээ. Тэр тримэрийн дараа тусдахчул яах. А юу гэж би чамтай л хамт харна шүү дээ. Тэ. Гадаадас ер нь хит хитгэн үнэс өрчилж байсан байна. Би ер нь угаасаа Instagram баг мэксүртэ хэрэгэлдэв. Аа за. Гадаадас нэг Adel Madel. Аа. Нөө нэг ижлэн уран бүтээлчтэй. За би дараа нь харъя заа. Би ядгцсан хоолыг чи харчих заа. За тий. За. Гэхдээ харсан бол идэх идэх. Гэ идэн штэ. За зөөр чи. За. Чи өөр нэг удаа найзлах болох уу? Оо, за. Юу үтсэн үү? Squid Game үтсэн үү? Netflix хадгалаад байгаа. Тий. За нөө Squid Game чи Squid нь л байна да. За. Хойл яг энэ голоор нэг сайхан байгаад. За. Чи ихтэй бас нэг миний нэг жоохон онцгой мэг мэдхгүй байна. За.
Би гадаад мадад явхлаар би гудамжны хамгийн гачин сони юмнуудыг л иддэг штэ. Би одоо ч гэсэн чамайг энэ хоёрыг идэнгүүт энэ ямар амттай байсан бөл гэж бодож сууж байгаа штэ. Тийм. Амталмаар санагддаг байхгүй. За нэг амталж штэ. За зүгээр гэхдээ чиний царайнаас авахд нэг амталх чи. Би бол амбаа штэ тий. Зя. За энэ доторх нь болохоор амталгаа байцаа мэт юм шиг тий. Анаа ч өөрийнх нь стафинг. Өөрийнх нь юм надаа. Наа одоо наа юу. Тийм бид нар бол ямар ч юм хийгээгүй. Наа ч нэг хоол биш учраас өөр нэр батдаг. Энэ ямар аюул гашгүй юм. Чи доторх юм нэг тийм. Гэхдээ би доторх юмтай сайн хамтдаж байна. Энэ доторх юм нь энэ юу вэ? Халуун ногоотой энэ юм шүү. Хамгийн гол наа ч нэг өөр нь бид нар чанаад өөр нь ингэсэн. Тэгэхээр энэ дотор нь юу гэдэг юм те тахимэрхэн ч гэдэм үү гиз мэдсэн ч гэдэм үү баас маас ч гэдэг. Тэгэхээр дараа энэ дотор нь одоо чинь сквид дотор тэр хормор ямар нэгэн юм ядуурдаг юм уу? Тэр бас судалсан байна. Наадч ч бол түгээр сайн байх даа ямар байдаг юм ёстой. Гана манай судалгааны баг бол ажилласан байна. Айгүй халуун нугатай юм байна. Аа за. Гэтэ юу вэ? Зөөрлөх юм бол эсгэлэн мэсгэлэн байна уу? Эсгэлэн бишээ. Зөв шүү халуун ногоо заяа. Яг нэг тийм шууд оронгод төсөйгээл чимчгнээд орохоор халуун ногоо. Юу нь болохоор нэг тийм мах нь бол угаасаа тэгэл нэг яг сифуд байна. Гэтэ гоё юм чи амсах уу? Гөө би зүгээр зүг. Гөө нэр айгүй зүгээр юм байна. Би одоо хангалттай идлээ. Нэг яа. Арай байна. Одоо би болид өгөө. Гөө даттай гэж юм. Эний. Зүгээр хараа. Хүний амьдрал дэж штэ. Юу нэг ихэд тоглоом нь утгагүй болоо. Уг ийм амар реакц болох тийм. Ийм тэгснэж нэг нөө ямар ч хоолнд реакцлгүй нэг балиар амтан дагуул. Европ хосны Brothers ресторан. Өдөр бүр илүү их эрч хүч, амт чанар, витамины нэгдлийг B25-аас мэдэрцгээе. Герман чанарыг Монголд B25 Тэвч. Өнөөдөр тийм л да. Instagram чарья. Саний энэ фэйс чи одоо хин нэгс ярьчихсан ойчлах. Уу тэр хараа. Ямар ч юу. Би сая ямар нэг үйлдэл хийгээгүй те. Аягүй. Шууд. Тэрсэн чи хараа сая Батгэрл данаа гэд сая нөгөө маа UFC-гээр цөм авсан. Эм пюм пюм гэд энэ болохоор аниматор залуу. Сая манад орж байгаа залуу. Аа за. Одоо ингээ ийм хараа ийм мундаг аниматор хийдэг залуу. Шинээр ажил орж юм байна. Яа, шинээр анимаа. Тэнгөт одоо энэ шинэ гэд сая нөгөө хамт аялд бид нар ингээ хамт явсан залуу. Найз нөхөн. Яа. За ноён эз бас сая хамт нөө аялд ингээ хамт явсан залуу. Тэгээ н инх манлаа гээд нэг энэ залуу орж харсан байна. За. Цааш харах уу? Тэгээ мэдээгүй ингээ уцаагаа гаргах чинь гоо баах нэг ингээл нэг юм давтар дараалах шиг байна. Яар да. Хүн бас ингэж эвдэрж болохгүй шиг. За хамаг го юм үзүүлээд байгаа чинь. За тэр тоглоом байлаа. Одоо тэр ямарч ноог юм байна уу? Ноог юм. Тэгээ ноо гэж та нараа нэг ингээд бас би бас наадхан дээр чинь нэг юм хэлээ. За тийм. Манай гэрийн хүн өөрөө тэр тал дээр бүр амар гоё ханддаг байхгүй. Хинийгээ сэрчлэн үү, хинийг арна уу. Ингээд нэг одоо ингээд нэг юм хажууд нь ингээд бэхтрээд ингээд ягаад одоо чинь миний утасны код модыг мэднэ цокэй. Гэтэ тэр юм шалгадаг байхгүй. Тэгээ зүгээр ингээд хэлцэл яваад байна шүү. Яа, тэгээд ингээд одоо жишээ нь юу гэхээр айгүй ингээд марзан марзан хувийн мессежүүд ч ирнэ. Тэгээ ингээд янз бүрийн хүн амтнаас ирнэ. Би эргүүлээл маазраал явуулчин тэрнийг хизээж устгах жагаагүй тэгэл тавьчин яг дэвэл тэр комон тийм үстэ юунаас айд хүн хэрвээ өөрөө л одоо нэг гемт хүн гэлбэлцэн гэхчээр яг сая би энэний өмнө яачлаа гэд сая гэлбэлцэж байгаа үстэ бас өмнө тийм юм сэрчилсэн болохоор тэр гараад ирэхгүй л гэлбэлцэж байгаа үстэ тийм үстэ тийм болохоор тэгээд энэ дэр нэг тийм санаа зовдгоо Европ хосны Brothers ресторан Европ хосны ахлах 5 дахь зэрэгцээ мастер тоглоочийн бэлтгэсэн олон төрлийн сонголттой амтд хоолыг зоглонгоо чадварлаг бартендерийн спешиал коктейлийг амтрахан хүртэж 5 тогтой тансаг орчинд найрсаг хамт олноор үйлчлүүлэн хайртай дотны хүмүүстэйгээ сайхан дурсамжийг үлдэх боломжийг бид танд олгож байна. Манай хамт олон 10-15 хүний төрсөн өдрийн VIP захиалга бизнесийн VIP уулзалт спешиал болцоо тэмдэглэлт өдөр хайртай хүндээ барих surprise байгууллага хамт олны онцгой уулзалтыг мэрэгчлийн төвшөнд бэлтгэн таны сэтгэлд нийцүүлэн үйлчлэх болно. Мөн их хотын залуус та бүхний коктейл лаунжта хүрлцэн ирэхийг урьж байна. Манай хаяг хан уул дүрэг 19-р үйлчилгээний төвийн зүүн талд. Өдөр бүр
илүү их эрч хүч, амт чанар, витамины нэглэл B25-аас мэдэрцгээе. Герман чанарыг Монголд B25. За энэ сүүлийн асуулт асууч дөө. За тэгээ. Тий. Одоо наа чи юу гэнаа мэдээж ойлгомжтой боллоо, тийм ээ? За. Дамчаа нэний хоолоогоор бодарсан цас, бутарсан цаас. Бутарсан цаасаа. Тий. Бутарсан цаас, бутарсан цаас юм уу? Гэж түргийн хэллэг хэлэх нь байна 5 удаа. Вау. Бутарсан цаас, бутарсан цаас, тий. За ингээд онц төмдийн дамчаа нэнийг орж байна. За. Хуутэ энэ орой мэндийг хүргэе. Них хоорхоо нефтролог гэдэг залуу байна. Тэгээд бутарсан цаас, бутарсан цаас, бутарсан цаас, бутарсан цаас, бутарсан цаас, бутарсан цаас. Бутарсан цаас, бутарсан цаас. Бутарсан цаас. А бутарсан цаас, бутарсан, бутарсан. Бо фок. Бүсүүтэйг хайлаад өөр хоолоо оруулах гэсэн чи. Одоо нэр юугаар явах вэ? Сандгаар явах гэж байна уу? Сайн. Бутарсан цаас, бутарсан цаас. Бутарсан цаас, бутарсан цаас. Бутарсан цаас, бутарсан цаас. Бодр бодр эй хамчаар жир жив яж гараа. Бодрсан цаас, бодрсан цаас, бодрсан цаас, бодрсан цаас. Эй за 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 энэ мэд цагаан. Яа баярлаа баярлаа. Йо яг үгүй шүү. Окей. Яг ингээд өөрөж ингээд хэлж явах тал нуу нүдэн дээр юу нүд нь үзэлж шít наа нэг. Царин нүд нь үзэлдэг. Яг хэрэгтэй. За тэгээд хэлсэн гэж авч үзье да тийм ээ. Тэгэхээр одоо би итгэнэ шít. Би өөрөө ч дайлмаар байна. Төрүүн сууш амар амар юм хөдүүлчлээ. Тэрний араа ингэсэн очихтай бааз. Өөрөө ч орд нэг хаалээ ингээд ингээд тавьсан. Тийм байна гоё энэ чинь. Хоёулаа хаалтаа суух. Зя найс. Надад манай brothers restaurant-ы. Бургер байна. Окей. Зя. За тэгэл ойл юу ярил та. Одоо цаашдаа ямар ямар гоё прожектууд ихтэх гэж байна те. Цаашдаа юун дээр ажиллаж гээ. Бас одоо олон улс руу зя. Ах прожектууд хийх гэж байна уу? Яах гэж байна? Тэр санаачлаас яригдаа тэхөө. Окей. Юуны зя одоо яг дараагийн хийгдэж байгаа прожект болохоор нэг бүрийн хэмжээний анимашн байгаа. Оо за. Тэгээд тэр нэг болохоор ерөнхийдөө нэг ангитай кино шиг гэсэн үг. Тий, одоо анимашн кино хоёрыг холж хийж байгаа гэх юм. Тэгээд тэр нь болохоор киномашн гэж нэрлэдэг юм. Кино анимашныг нэрлэв. Тэгээд харин тэрүүгээр нэг бас шинэ бүтээл хийчих санаа байна. Тэрэн дээрээ бол ингээд хамтраа ажиллах гэж байгаа аюу гой залуучууд байгаа. Ялангуяа бүр шинэ үеийн төлөөлөл гэсэн залуучууд маань байгаа. Тэгээд прожектоо одоо тун утгахгүй зарлана. Одоо бүр зарлахад аягүй бэлэн болцсон байгаа. Тэд нартайгаа бас нэг хамтраад яагаа болохгүй гэж үзээд байгаа. Зүгээр нэг юм туршиж үзэх гэж байна. Бас нэг гоё анимашн. Гэх мэтчлэн ер нь бол хийж байгаа прожектууд одоо ийм байгаад байгаа. Хүний дотор ингээд одоо нөө яг нэг хиймээр байгаа юмнууд ингээд нэ баригдаад эхэлдэг шүү дээ. Одоо задрах гэдэг эхэлдэг одоо бас чамгүй хугацаанд яг баг хугацаач гэсэн бас айгүй их хэмжээний сая бүтээл мөнх тунхаараа гаргачлаа л да. Тэр ч одоо бараг 40 анги одоо 2 спешл 11 клип гэдэг ч одоо бид нар бараг жил хагасын дотор энэ хурдаараа анх удаа ингээд ийм хурдтай улаан анги гаргаж үзлээ. Тэнгүүд одоо тэр чинь бас нэг анги нэхэхэд хамгийн доотлт бол одоо юу гэх юм 5-аас 9 10 минут байгаа шүү дээ. Тэгээд дээшээ 20 гээд 33 минут хүртэлх байгаа. Тэгэл ингээм ийм хурдтай ингээ хугацаанд хийж үзчих болж байгаа юм чинь яагаад бас томчуудтай зориулсан анимашн хийгээд нөө дотор ингээ цээжин дотор нөгөө зохиол яваад идэг. За тэгэл ингээ манай спонсор байгуулгын Витсамогийн гарын бэлгийг бас өөрчлөн гардуулж байна. Баярлаа. За баярлаа. Одоо Витсамочтой бидний бүр багаас л байсан. Хамгийн анх ухаан орж ахад л байсан юм даа шүү дээ. Аавч нь дагуулж явал Витсама хамт ухаа юу дуртал гэдэгсэн баг. Баярлаа. За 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 тэгээд манай нэвтрүүлгийн урлагийг хүлээ авч хүрэлцэн ирсэн маш их баярлалаа. Тэгээд энэ хүндхэн даавнуудыг бас надтай хамт давалцсан бас маш их баярлалаа. Баярлалаа. Тэ? Ирээдүйд бас их гоё гоё уран бүтээлүүд гаргаарай, тэ? Бас хүүхдүүдэд бас томчуудаа бас битгий малтаарай гэж хэлээ да. За тэгээд ирэх хүмүүс ч гэдэг Times Dance Show байла. Дараагийн дугаараа уулзъя. Энэ бол сошиал талцж байгаа үед л хатчихж байгаа.